Бүгдээрэн халуун сусад 1983-аас 1987 оны хүртэлх хугацаанд нийт 6 эмэгтэйг хороосон. Цуурлал алуурчны тухай өгүүлнэ. Мөнгөс 1983-1987 оны хооронд Чунчун намд гүнжүү гэдэг газар. Энэхүү аймшигтай цуурлал алхууд болсон байдаг. 1983 оны 7 сарын 31-ний орой 7 цаг үед анхны хэрэг үйлдэгцэн. Өдөржингөө ногооны талбай дээр ажиллаж ядарсан 50 настай хүн гэдэг эмэгтэй 7 цагийн үед гэрлүүгээ харахаар явах замдаа зам таарч ичхэн гол дээр очиж хөнгөн угаалах хийж байв. Гэнэ түүний араас нэгэн этгээд дайрч түүний голын үсэнд үстэд дарав. Хөөрхий бүсгүй юу ч ухаарах задалгүй хам хамраараа уцалглаад ухаан алдав. Гэнэ дотлсон этгээд түүний ухаан алдахыг үзээд үснээс нь чирээд өргөж өвшрүүчэж явжаад хөөрхий эмэгтэйг хүчирхийлв. Гэмт хэрэгтэн хүчмэд дуусаад өмдөө татах зуураа сая хийсэн хэрэгээр хэцүүлж бодож байгаад ингээд үлдээгээд явбал өөрөө баригдах аюултай хэмээн сэтгээд дахин патих эмэгтэй чирээд гол руу явлаа. Энэ үед хөөрхий эмэгтэй арай л амт тавиагүй байсан ачаа. Гол дээр аваачаад ахиж усанд дарсаар байгаад эмэгтэй хөнөөв. Ингээд түүнийг голд усанд орж байгаад живсэн болгож харагдуулахаар ус руу түлхэж орхиод өөрөө зайлан удав. Дараа нь энэ эмэгтэй цогцсыг олсон цагдаа нараа усанд орж байгаад гэмт зүрхний шигдээсээр ухаан алдаж усанд унаад өнгөрсөн байна гээд хэргийг мөрт гэж зүгээр таамаг дэвшүүлээд хий хааж сүрсэн. Үнэндээ өөр хүний хайж байгаад энэ цогц 2 сарын дараа олдсон байна. Цогсонд үүслэг хийгээд гадны нөлөөтэй гэж харагдаагүй болохоор зүрхний шигдээсээр нас баржээ гээд хэргийг хаасан байна. Үүнээс 7 сарын дараа 2 дахь хэрэг гарав. 1984 оны 2 сар 21-ндээс хойш 1 цагийн үед уулын нарийнхан замаар алхаж явсан 60 настай эмэгтэйг дайрч мураад хоолоог нь боож мөнх хүчндээд түүний өмдний уяагаар боож хөнөгөөд цогтов. Энэ хэрэгтэй хүнийг боож мураахад хүчнд дууснаа дараа амийн хөнөгөө цогтдаг аргатай байсан байна. Гэвч энэ эмэгтэй цогц 2 сарын дараа буюу 4 сарын 10-нд 14-нд үдээс хойно 5 цаг үед олдсон тухайн үеийн цагдаанаар цогц задлан шинжилгээ хийсэн боловч ямар нэгэн гадны нөлөөтэй гэдгийг тогтоож чадаагүй болохоор амиа хорлсон байх магадлалтай гэд хэрэг бас хаасан байна. Тэр үед нутгийн иргэд болон цагдаа нар энэ бол харамсалтай тохиолдлууд байна гэж бодоод өнгөрөөж байсан байдаг. Харин 3 дахь хэрэг гарах үед энэ жирийн хэрэг биш. Энэ бол цуврал аллах байна гэж анхаарч эхэлсэн байна. 1985 оны 7 сарын 26-ны орой 8 цагийн үед мөн хүн баг явдаг газраар 21 настай ийг их шимэгтэйг багалзуулж ухаан алдуулаад хажуугийн уул руу чиж харгаад тэндээ мөн л хүчндэж дараа нь
амигийн хөнөө. Энэ удаа бүсэд хэрэгээс ялгаатай нь эмэгтэйчийн цүнхнээс 15,000 вонийг нь авсан байна. Энэ хэргийн хохирогчийн цогцос 8 сарын 23-нд олдсон юм байна. Хэрэг үйлдэд хохирогчийг дандаа ууланд өтгөн өрстэй хүний нүдэнд өртгөөргүй газар аваачж хайдаг байсан болохоор энэ хэрэгүүдийн дандаа сүвэлт нь олдоод байсан. Энэ цогцос 7 сарын халамд удсан болохоор цогцос маш их муудаж бас үхлийн шаан нарийн шалтгааныг тогтоож чадаагүй байна. Тийм болохоор цагдаанаар бас л хэргийг тэгсгээд өргөцсөн. Дөрөвдөх алхам. 1987 оны 1 сарын 29-нд гарсан мөн л уулын замд очиж бүүж байгаад 47 настай Ким гэх эмэгтэйг мөн л дайрч умгааж боож умгаад ухаан алдуулаад 100 метр газар байхын өргөн өвстэй газар луу чирээ тэнгэн хүчндээд халаасанд нь байсан 14,900 вонийг нь авч хоёр гараараа боож алаад хэргийн газраас цогтов. Энэ эмэгтэй ар гэрийнхэн сургуу алга болсон гих дуудлагыг цагдаад өгч мөн л нэгэн утасны дараа буюу 4 сарын 2-нд цогцсыг цагдаанаар олдог. Урд нь гэмт хэрэгтэй хэргийн хооронд нэгэн зайтай хийдэг байсан болоо. Энэ хэрэгээс хойш их ойрхон үлдэх болсноо цагдаа нарын анхааралд өртөж эхлэв. Тавдах хэрэг. 1987 оны 2 сарын 28-нд яг сарын дараа үлдэгдэв. Энэ удаа тосхны хооронд явдаг автобуснаас буугаад нооны талбай хажуугаар зам дааж явсан эмэгтэй чуу 68 настай араас нь дайрч унхан хоолойг нь боож ухаан алдуулаад тарийн талбаар үширч тэнд нь овоолоо тавьсан өвсөн дээр хүчиндэж харман байсан 18,000 вонийг нь авч дараа нь боож алаад алга болно. Энэ хэрэг 3 сарын 1-нд тухайн талбайгаас өвс ачиж явсан нутгийн иргэн хараа цагдаад мэдгдснээр цогцыг хурдан олдог. Цагдаанаар энэ эмэгтэй бусдын гарт амиа алдсан байна гэдгийг шууд тогтоодог. Яагаад вэ гэвэл түүний хүзүү боож амины үүтгсэн уул мөр мөн хүчнцэн байж болох дутуурмд нь өвдгөө хүртэл тайлагдсан байсан зэрэг нь энэ хүн бусдын гарт амиа алдаж гэдэг нь тодорхой болдог. Хэрэгтэн урд хийсэн хэрэгүүдээр хохирч нарын хувцыг өмсүүлээд хаяад явдаг байсан бол энэ удаа тэгсэнгүй шууд л хаяад явсан байна. Урд нь ууланд хүн амтнаас хоол газар сүнхэн үүлдэж байсан хэрэг одоо хүн ихтэй тосгоны тарай нооны талбайтай газар луу мөн хэргийг үүлдэх болсон хугацаа бүгэнсэж байгаа зэрэг нь хэрэгтэн баригдахгүй гэх итгэлтэй болж өөрчлөсөнийг харуулж байна гэж цагдаагийн мөрдөч нар дүгнээд араас нь шаргуу мөрдөж эхлэв. 6 дахь хэрэг. Яг сарын дараа 6 сарын 1-нд үйлдэгдэв. Энэ өдрийн үдээс хойш 2 цагийн үед уулын замаар алхаж явсан эмэгтэй 47 настай ийг ихтэйг хүнл урд харгаараа дайрч боож унгаж ухаан алдуулж хүчиндэж амийн хороогоод халаасанд нь байсан 34,600 вонийг нь аваад алга болсноо. Энэ ийг их эмэгтэй тосхны хажууд байх нэгэн дэлгүүрийн гадаа жижигхэн хүсний зүйлс зардаг байж ар гэрийнхэн уул руу ойрхон цэвэр ус авах гээд явсан хүн
цагдаа хандаж ор сургууллаа гэдэг. Цагдаа нар энэ удаа хэргий шуурхай ажиллаж тус тусгны зарим хүмүүстэй нийлж нийт 50 орчим хүний бүлдэхүүнтэй баг хаадцууд байх уулыг санаж эхлэв. Ингээд ирэл хийж байх явцад нэгэн цогц илэрсэн нь 1987 оны 1 сарын 29-нд олуулсан Ким их эмэгтэй цогцыг өвсөн ундаас олддог. Энэ бол дөрөвд халгын хохорчин цогц байсан. Ингээд ихэд цочирдсан цагдаагийнхан аргаас нөрөвчлүүлэн самалт явуулахад жижиг хүнсний зүйл зардаг байсан эмэгтэй ийг цогцыг олддог. Энэ эмэгтэй цогц нь нүүрлүүн цохиж зодсон байдалтай мөн бууж амийн хороосон болох нь мэдэгдэж хамгийн гол нь хэрэгтний үеийн шинэ нь илэрт мөн амиа хамгаалах гэж тэмцэгтэй хохирож гараараа хэрэгтэн самартахад гарын хадсан уул мөр бас байлаа. Ингээд цуврал алга болоод байна эдгийг мэдсэн Чоннам аймгийн цагдаа нар энэ хэрэгтнийг 60 гаран мөрдөгчийг татан уралцуулж хэргийг шуурхаа шалгаж эхлэв. Энэ үед нэгэн хүний мэдээлэл цагдаа нарын анхаарлыг ихэд татав. Тэр хүн бол уул руу байнга явж тэнд байх жижиг буддын сүм мөрөгдөх хүн юм. Тэр хүн хэлэхдээ тосхны автобусны буудал буугаад уул руу алхаж явахдаа энэ бол энэ хүний байнга явдаг зам юм. Дэлгүүрийн дэргэд нэгэн анхаарал татан хүний байнга олон удаа буухыг харсаа. Тэр хүний нүдэн олж холироо. Мөн өндөр нь 168 см орчим тэр хүн тэр хавиар холхиж байхыг нэг ус удаа харсан гэв. Тэр хүн харвас буддаад итгээд сумруу яваад байх хүн биш харагцаа. Тийм болохоор би сайн хааж авсан юм аа гэв. Ингээд бүх мөрдөгч нарт энэ тэр хавийн бүх тосхноор олж мэдээлэл цуглуулах үүргүй. Тухайн уршин суугч нар хэдүүл амьдрдаг. Юу хийдэг хин хин одоо хаан байгаа гэх зэрэг судалгаа явуулахыг үүргэдэг. Ингээд мэдээлэл цуглуулад явж байхад нь шин шон сон гэх нэгэн мөрдөгчийн гэр тэр тосхны хавьд байдаг бөгөөд энэ мөрдөгч гэрээрээ орж цай уух зураа ээж нь ингэж хэлсэн байдаг. Одоогоос 2 жилийн өмнө Күнжээ тосхны хойхон байдаг нэгэн барилга дээр ажиллаж байсан Мужанд хэнд амьдэрдэг нэг эмэгтэй хүчинтэй зодсон гэсэн. Тэгээ тэр эмэгтэй байгаа зогцсон уу яасан цагдаад мэдэгдэлгүй тэгсгээд чимээгүй болсон гинэ гэж хэлдэг. Энэ мэдээлэл сонсон шинхэн мэдвч юм. Тухайн хэрэг гарсан барилга дээр очиод барилгын үзэлтэй болж. Хамаа байдлаа 2 жилийн өмнө 1985 онд нэгэн хүчингийн хэрэг гарсан гэсэн өннөө гэхэд үнэн үнэн тийм хэрэг болсон. Гэхдээ тэд хоорондоо зогцоо салсан цагдаа шүүх гэлцгээгүй шалсахаасаа гэв. Шинхэн мөрдөгч. Тэр хүний гадаад байдлыг тодруулалт тэр хүний хайж авсан хүнийг яг хэлв. Тэр хүн солир нүдтэй мөн түүний өндөр гээд явц хам нэгдэлдэг. Ингээд тэр мужаны нэр гэрийн хаяг мэдэж аваад ингээд тэр мужаны Үнжүү хотын Нүүхандун гэдэг газар хоёр дахь амьдрал багтаагаар амьдарч газар тариал мэрхэлдэг болохыг мэдэж орсон цагдаа нар түүний гэрлөө нэр. Тэр хүний Кан Чонгу гэдэг байв. 1987 оны 4 сарын 6-ны шөнө 11:40 гэрлөө дайрчод Кан Чонгу баривчлах түүнд дайшлан баривчлах хууцыг үзүүлэхэд Кан Чонгу хэзээ нэгэн цагт барихаар ирнэ гэдгийг мэдэж байсан юм гэж их л тайван дуугарсан байв. Тухайн хэрэг өндөрөдөө мэдчихэв.
사건의 범인으로 전과 사범인 충남 강창구 버릭증 창구 씨를 붙잡아 구속영장을 신청했습니다. 강 씨는 마암리 일대 옛날 아도층 강창구 외에도 지난 83년부터 85년까지 공주군 우성면과 반포면에서 또 다른 여인 3명을 폭행살인했으며 지병과 용모 때문에 결혼을 못한 것을 비관해오다 이 같은 범행을 해왔다고 진술한 것으로 알려졌습니다. 전북 정주경찰서는 오늘 정읍군 이밤년 ингээд баригчныхаа дараа төдөлдлөө. Би энэ хэргийг хийгээгүй гэж бухаж эхлэв. Учир нь юу вэ гэвэл цагдаа нар яг гаргаад үзүүлэх. Баримт нотлохоо байх ганзуурсан алуурчин гэнэт мэлж эхэлдэг. Гэвч түүний хэргийг хийхдээ ашиглаж байсан. Эхлэж байгаад хайсан 50 см уртаа хоёр модыг цагдаа нар ууснаар энэ хэрэг шийдэг гэж. Ганчангу хэргээ хүлээснээр энэ хэрэг дууссан байдаг. Хэрэг үлдэхдээ хэрэгтэй 30 настай байсан бөгөөд Чамнам Гунжуши гэдэг хотод дунд сургууль төгсчээ. Хоёр тахыгаа дараж энэ тэнхээ эвдэрсэн бойлоор засаж мөн мужаан барилгын шохоо зэргийг хийж мөнгөж амьдардаг байсан байна. Энэ хүн төрөлхийн нүдэн солир бөгөөд нэг хөл нь бага зэрэг давлан юм байна. Байцаалтан тэр ингэж хэлж байжээ. Би ухаан орхоос эхлээд байнга гадуур ходож бусдад дурмалтдаж байсан. Байнга сохор долир тэнэг мангар гээд хажуу хүмүүс дандаа дээрлэгдэг байсан. Надад нэг ч найз байхгүй гэв. Эмэгтэйчүүд хүнтэй ярилцах нь бүү хэлээ. Хараад л зогтоодох байсан зэрэг нь энэ хүнд эмэгтэй хүнийг өчрөхөж харах болсон шалтгаан гэж хэлсэн байдаг. Мөн Канчангуугийн дунд сургуулийн гурван найз нь Гунжуугийн цагдаад ажилладаг байсан бөгөөд Канчангу энэ гурван найзыгаа урьж хоолоор дайлах явцдаа ийм айхтар хэрэг гараад байгаа гэсэн. Та нар хэрэгтэн барьж чадах нь уу гэж асууж байсан байдаг. Түүнд Канчангу хэрэгтэн гэх юм мэтсэн найзууд нь Канчангуг ийм хэрэгтэн гэж үнэхээр бодсонгүйгээр гуул галцсан байдаг. Канчангун сургуульд байхдаа их дуугаа мөн сэтгэл зөөлөнтэй хүүхэд байсан гэж дурсан байдаг найзууд нь. Ингээд 1990 оны 4 сарын 17-нд түүнийг цаазаар авсан. Лайк дамжуулж дэмжээрэй. Энэ бүхэн нь маш дэмжлэг болно шүү. Баярлалаа.